байна. Өнөөдрийн бяцхан томчоор Ууган Баяр зохиолчийн нэг богино өгүүлэлгийг уншиж үтсэн. Ууган Баяр аргамжаа гэдэг өгүүлэл байна. Аргамжаа. Ондж яваа үрээ маань ам булаан тэлгүүлнэ. Харин ханилж яваа балдан өвгний хашин хонгор бүг бүг шөгшхоос үлэрхэд хэтрхэн залуу хүү үрийнхэн морь хоёрт даанч залхуутайгаад зам нийлшгүй. Өвгөн бит хоёр ийн явсаар сумын баруун хойд ангирт байх ноёлог хөх толгодын оройд тухллаа. Зүүн өмнө сумын төв, зүүн хойно чимээгүй хот цайран харагдана. Балдан өвгөн он цагийн үрчлээ суусан хөх нүрээ мойнисан гараараа шувтарч, айх орхи хүний амьдралаа гэж анх сумын төв энд байгуулагдаж мөн хөгшөнтөөгөө энэл чимээгүй айл байгаа ангирт танилцж үлээ. Тэгэхэд энэ шарилын газар чинь онгон дагшин байгаль байлаа. Сумын төв гэж хэдгээр 2-3 модон байшингаас бүрдэн. Гэтэл нэгэн насыг хамт туулсан хани маань анх танилцсан энэл хөрс шороондоо шингэжтэй. Би гэж үйлтэй амтан хизээ хөгшнийхөө хойноос очиж энэ нэг амтын нурууг амраандаа химээ хашин хонгор руугаа заан санаа алдлаа. Тэрээр надад үүнээс өржгөл дүүжлэх хүн болох болцсон хүн дээ би химээ буурал маань ганц санаар ингээ хорвоочин хүнд харамгүй өгдөг шигэн бас л харамгүй авч оддөг юм байна. Хэмэн ихэл холоос онцгийн тоостой баримтдаг удаанаар дэлгэх шиг зугуухан хилээд манан суусанч сэргэлэн мүдээр орчныг хараалав. Тэрээр цааш нүгэл рүү. Гэхдээ тэр цагаас хойш сумж тэгтлээ мөрөгчөө цойд болсонгүй. Үгүй үг нь урд цагт гайгүй өнөр өтгөн айл шиг л айл байж. Одоо ч алга болжээ. Харин энэ чимээгүй айл л өдрөөс өдөрт хүрээгэн тэлсээр л байгаа нь. Залуусан сурхаар яваад ирэхгүй. Хэдэн хөгшт нь ингрийн бараадад байхаар ко яач сум орн утаг өргөч хүлээд. Нийгмийн салхич өөрөө хүнийг амьдрахын төлөө явуулдаг болсон цаг хойно ко арах байж үд. Нутаг олны ноён нуруу болж байсан хэдэн тулхтай айлууд байлаа. Төв сүрэн бараадад алга болсон. Сумын хаяа хомигдж чимээгүй хотын хаяал тэлэгч арахгүй юм да. Химэн өгүүлэгтээ хүнд төрсөн нутаг уснаас өөр эрхэм зүйл сав ертөнцид үгүй л юмсан. Залуус маань орон нутагтаа ирэхийг хүсдэл байх л да. Даанч тэднийг аргамжих аргамжаа энд алга байгаа хонь яа гэх юм. Амьдрахын эрхэд агаж яваа хүүхдүүдийг наашэргээд байлтай гэж. Зарим аймагт сумын төв тарж бутарлаа. Тэнд ч нэгдлээ илгээх юм. Чамайг миний насан дээр очсон хойно та хаан төрсөн бэ гэж асуухаар алтан ширээ гэж нэг сайхан сум байлаа. Тэнд л төрсөн төгөөд зөнгөлж суувал ямар сайхан байх юм тийм үү? Хэмэгт нь би хэрт хийж билээ. Үнэхээр бидэнд үүнээс илүү гүнэглэх зүйл юусан билээ? Эленц хуланц ижи аавыг маань төрүүлж өсгсөн өөжин шүүд. Хаан төрсөн бэ гэвэл би юу гэж хэлэнтэй хэмээн ахархан ч гэлээ бодож явсан. Бид хоёр ийн ярилцаад мордог агшинд би өвгний төрүүчин ярианд эмзэглэж сумын төв рүү хараа бэлчээ. Гүнхээр л миний багад байсан сумын төв яг хэвэрийн өргөжө цүд болсон юм алга. Харин сумын захиргааны оройд төрийн алтан соён бүт тугл сүртэйхэн өмнгийн сэлхэд гоби ил нэмэгдсэн шүү гэх шиг намирч харагдлаа. Цайрын харагдах чимээгүй хотын хаяа харин миний багад харснаас хойш нэмэгдэж чимээгүй айлын дээгүүр буцах шувууд сүудрийн унган ганганж өнгөрхөн өөрийн ирэхгүй буцахын хорвоог санагдуулна.
Үнэхээр л буцаж буй юм бүхэн гонигтай. Орчлон эрхийн үүдийг нээсэн сайхан амьдрал хэрэгтэй байна шүү. Яг л шувууд цэцэг навч өвлөн дуулж ирдэг хавар шиг тийм орчин хэрэгтэй байна. Тэгэд дасгаад явуулдаггүй аргамжаа хэрэгтэй. Бид ч хавар шиг ургаж өөрөө хагдрахтаа үр ачаан хавар шиг ургуулж үлдээх учиртай. Үүнийг бичиглэж ахгүй цагдор 10 гаруй жилийн өмнө ханилж явсан балдан өвгөн хашин хонгорын хон нуруу гамрахаар өнөөхөл хаяан тэлсэр буй чимээгүй айлд бүл нэмэн мочжээ. Амьдралыг бүхэл хорвоог ухаарсан нутгийн буйнд буурлын үг ийхүү олон жилийн дараа сэтгэл эмзэглүүлэн байн байн бодогдно. Айд итэрхэн залуунасаа гэж. Зя, аргамжаа гэдэг. Ууган баярын. Богноо гүйсгэнэ. Зөв юм бодогдуулсан.